2-р 5-аанд түүхийн ноолорын татврыг тэгснээр хятадууд энэ зах зээлд олноор орж ирэх эхлэл тавигдаж, малчид ашигтай байсан ч гэлээ нөгөө талд үндэсний үйлдвэрлэл эрхлэгчид уналтад орох болсон. 20 жилийн хугацаанд 15-20% хүүтэй банкны зээлийн дарамтад явж ирсэн ноолорын салбарынханд өнгөрсөн жил анхудаа төр дэмжлэг үзүүлж хөнгөлттэй зээл олгосон. Хүдээ аж ахуй боловсруулах салбараа өөд татсан 100 тэрбумын хөнгөлттэй зээл үндэсний үйлдвэрлэлийнхэнд 7% хүүтэйгээр очисон. Энэ алхам чамгүй үр дүнгөө өгснэг ноолорын салбарынхан хэлж байна. Харин тэд төр засгийн энэ дэмжлэг нь нэг удаагийнх бус, харин байнгын байх шаардлагатай гэж үзжээ. Ноолорын салбарынхан засгийн газраас үзүүлсэн дэмжлэгээ үргэлжлүүлэхийг хүсэж байна. Энэ бол бид нар бүр ингээд одоо бүр юутай үлдэ тэнгэрийн цаанаас нар гарч байгаа юм шиг болсон. Юуг бол бид нар чинь жилийн 15-20 4% хүүтэй зээлэн дээр энэ 10 жил 20 жил ажиллаж ивлээ шүү дээ. Бүх юмаа зээлэнд өгдөг. Бүх юм барьцаанд л гэр орон одоо бараг л өмс суудс хүртэл зээлийн барьцаанд л гэлээ шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн жилийн тэр 7% хүүтэй зээлийн ачаар бид нар өмнө эхлүүлсэн ажлуудаа өргөжлүүлээд өмнө авсан зээлүүдээ уртлахад тий. Жишээ нь манай жижиг үйлдвэр анхудаа 40 тонн цэвэр ноолор авсан маш чанартай одоо 72-3 төгрөгийн үнэтэй ноолорыг авч чадсан байна. Жилд одоо 6-аас 7000 тонн түүхэд нь байна ноолор нь байна. А мөн одоо байшин барилга нь байна. Тоног төхөөрөмж нь байна. Ажиллах хүч нь байна. Эхлээсэн зэрэг одоо эрдэн ноолор үйлдвэрүүд тулгамж байгаа гол асуудал бол иргэлтийн хөрөнгөө бэлтгэл асуудал байгаа. Тэгэхээр иргэлтийн хөрөнгөө бэлтгэлийн тулд одоо хямд үнэтэй бондын зээлээс олгоос чэ гэдгийг л одоо ноолор эрхлэгчид, ноолор үйлдвэрлэгчид бол төрсөхдөө хандж байгаа. Тийм учраас бид одоо энэ 90 үед үйлдвэрлэлээ цааш эрдэмтдийн хөгжүүлэхэд ерөөсөө энэ одоо жилийн 6-аас 7% хүүтэй урт хугацаатай ийм зээл зайлшгүй юм аа. Үүнийг бол төр засаг маань үзүүлэх ёстой гэж ийм одоо нэгдүгээр шаардлага бол төр засагтаа тавиж байгаа юм аа. Шинжлэх ухааны засгийн газрын үйлдвэрчлэлтийн шин нэрэнг эхлүүлэх бодлогын хүрээнд дэмжлэг үзүүлсэн хөнгөлттэй зээл зөвхөн ноолорын салбарт ч бус бусад хөнгөн үйлдвэрүүдэд эргээр нөлөөлөх болсон гэлээ. Ер нь бол өндөр хөгжилтэй орнуудад ч гэсэн боловсруулах салбараа банкны зээлээр дэмждэг. За энэ дэмжлэгээ үргэлжлүүлэх юм бол нийт ноолорынхаа 30%-ийг боловсруулж байгаа өнөөгийн нөхцөлд 100% гүн боловсруулалт хийх бүрэн боломжтой болно гэж байна. Харин угаасан ноолорыг экспортын татвартай болгох эсвэл экспортыг хориглох саналтай байгаагаа тед төрд уламжилж байгаа юм байна. За энэ жилийн хувьд түүхэн эд бэлтгэн нийлүүлэлт хүндэрч магадгүй гэсэн төсөөл байгаа учраас төрөөс онцгой анхаарах шаарлалтай гэлээ. 13 оны өвөл жилд хаврын байдал, цац уусын байдал маань ер нь ямааны маань тоо толгойд нэлээд сөргөөр нөлөөлөх шинж илэрхий байгаа. Үүнээсээ шалтгаалаад түүхэдийн маань бэлтгэлийн хэмжээ буурна. Би төсөөлж байгаа юм. Хоёр дугаарт нь бүгд бидний байнгын одоо өрсөлдөгч Хятад улсад маань ямааныхаа тоо толгойг 90 сорогдуулсан. Тэгэхээр тэнд ажиллаж байгаа олон зуун, олон мянган томоохон үйлдвэрүүдийг түүхий дээр хангахын тулд ажлын байраа хангаж үлдэхийн тулд Хятад улс маань өмнөд хөрш маань манахаас урд урдаасаа илүү түүхийг худалдаж авах ийм одоо магадлал үүсээд байгаа. Энэ бүхэн бол юу харуулж байгаа нэгтэй зэрэг энэ жил түүхийн маань бэлтгэл нийлүүлэлт нэлээд хүндрэхнээ гэсэн ийм юмд хүргээд байгаа төсөөлөлт. За өөр нэг зөвлөлийн дэлхийн жишгт нийцсэн тоног төхөөрөмжтэй ноолорын салбарынханд Хятад, Афганистан зэрэг орнуудаас эрс ялгадах солонгон 7 өнгөтэй гэдгээрээ нилээд өрмөц ноолуртай Монгол ямаа нь би ийм нөхцөлд төр дэмжлэг үзүүллээ гэхэд үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүний чанартаа хэрхэн анхаарах вэ гэдг нь энэ салбарынхны асуудал юм а. Одоо хөдөлмөрийн бүтээл өртөг талдаа бол ноолор 10 дахин их ач холбогдолтой юу тийм эмзэг их тийм одоо зах зээлийн одоо юу шингэцэн тийм бүтээгдэхүүн байхгүй. Тэгэхээр ноолор дээр бид нар эхлээд ажиллах хэрэгтэй. Эндээсээ бас мөнгө хийх хэрэгтэй. Бид нар хэрв засаг ингээд жил болон 300-аас 500 тэрбум төгрөгийн эргэлтийн хөрөнгөний зээл өгөөд байхад бид нар 3 жилийн дараа одоо гов шиг, гоё шиг, буян шиг 2-3 шинэ үйлдвэр зэрэгсүүлж бариад дэрэгдэн ажилтаа сургаад тэгээд бүх бүтээгдэхүүн Итали, Японы одоо зах зээл дээр тэдний хэмжээнд хүрсэн чанарын шаардлага хэмжээнд хүрсэн хэмжээнд нийлүүлж чадж байгаа. Одоо та нар бодолд хичнээн одоо
одоо жишээ нь 60-аас 70 мянган төгрөгийн үнэтэй түүхийн доллар байна шүү дээ. Тэгэхэд энэ угаас санаа гаргахад одоо миний жижиг үйлдвэрийн өртөг бол их хямдал да. Бодход бол 60-аас 65 доллар хэтрэхгүй байна нэг цамцны өртөг. Тэгэхэд гадаадад ямар хэр бид нар үнэтэй маш өндөр чанартай хийж чадвал энэ чинь 500-600 долларыг зарагддаг шүү дээ. Тэгэхээр энэ мэтгийг бодох хэрэгтэй. Өнөөдөр ноолуурын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг том жижиг нийлээд 250 орчим үйлдвэр бий. Тэднийг бүрэн хангахгүйс түүхий эдэн бий. Харин тэдэнд эргэлтийн хөрөнгө хэрэгтэй. Өнгөрсөн жил энийг удаа үзүүлсэн хөнгөлтэй зээлээ үржлүүлэн дэмжлэг үзүүлэх юм бол 3 жилийн дотор хөл дээрээ басна гэдгээ ноолуурын салбарынхан хэлж байна.